бол дүүргийн Монгол Ардын намаас нэр дэвшигчд аль биясны сурталчилгааны ажлаа эхлүүлсэн. Тус дүүргээс улсын хурлын 68-р тойрог Баянгол дүүргийн 5, 6, 7, 9 мөн 21-р хороонд Монгол Ардын намаас нэр дэвшин өрсөлдөж байгаа. Оргил худалдааны төвийн үүсгэн байгуулагч Жамглын Ганбаатар мэдээлэл хэлээ. Баянгол дүүргийн Монгол Ардын намаас улсын хурлын сонгуульд 4 нэр дэвшигч, нийслэлийн иргэдийн төлөөлөгчд 6 нэр дэвшигч өрсөлдөж байна. Тус дүүргээс улсын хурлын 68-р тойрог Баянгол дүүргийн 5, 6, 7, 9, 21-р хороонд Монгол Ардын намаас нэр дэвшин өрсөлдөж байгаа. Оргил худалдааны төвийн үүсгэн байгуулагч Жамглын Ганбаатар ийхүү ярьж байна. Одоо мэдээж одоо миний хийж байгаа бизнесийн хувьд бол хүмүүс бас нэлээд сайн гадарлан тэ оргил худалдааны төв инканда таав ингээд олон зүйлүүдийг хийж бүтээсэн. Тэгээд одоо бизнесийн салбарт гарсан энэ туршлагаа улс төрийн салбарт бас өөрийн хувь нэмрийг оруулахыг хүсэж байгаа. Мөн улс төрийн одоо энэ хямралаас яаж гарах вэ? Ард түмний амьдралыг яаж дэмжлүүлэх вэ? Улс орноо яаж хөгжүүлэх вэ? Энэ тал дээр одоо өөрийн хувь нэмрийг оруулахыг би бол хүсэж байна. Нийгмийн эдийн засгийн тулгуур багныг бүрдүүлэгч бизнесийн салбарт шилдэгэр тодорч худалдааны зах зээл тэргүүлэгчдийн нэг оргил худалдааны төвийг удирдах байгаа энэхүү ирхэм улсын хурлын сонгуульд өрсөлдөж байгаа шалтгаанаа ийхүү тайлбарлаж байна. Төрийн албаны халаас илгээч гэдэг юм уу те энэ одоо үр замбраагүй тавьсан үрч гэдэг юм уу эсвэл одоо энэ хэрэг одоо их өргөө их олон их зардлуудыг бид бол хажуунаас нь хараа суухыг би бол хүсэхгүй байна. Энийг зайлшгүй маш хурдан хугацаанд засалруулах ёстой гэж харж байгаа. Энийний үүднээс одоо улс төрт одоо зайлшгүй орж өөрийнхөө хүч нэмрийг оруулах зайлшгүй шаардлагатай байна гэж харж байгаа. Тэгээд нийт Баянголчуудаа нийслэлчүүдээ 5 6 7 9 21-р хорооныхоо иргэдэд одоо баярлаа гэж хэлье. Жамглын Ганбаатар нь 1973 онд Налаа хотод төрсөн эдийн засагч, эрхцүүч мэрэгжилтэй оргил худалдааны төвийн үүсгэн байгуулагч мөн Монгол Ардын намын баг хурлын гишүүн юм а. Тэрээр Налаа хотын 10 жилийн дунд сургууль, худалдаа айлч үйлдвэрийн дээд сургууль, Монгол улсын их сургуулийн хуульцсан ухааны сургуулийг тус тус төгссөн. Ажил мэрэгжлийн тухайд оргил худалдааны төвийн ерөнхий захирал зөвлөх, Баянгол дүүргийн засаг даргын зөвлөх, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Баянгол дүүргээс сонгогдож тэргүүлэгчээр ажилласан, мөн Баянгол дүүргийнхээ засаг даргын зөвлөлд үргэлжлүүлэн ажилласан. Монголын худалдаа аж үйлдвэрийн техникийн инновац дэвшилтэт технологи, ноу-хау нэвтрүүлэгч, онцлог интерпренеор хүндэт үргэмжлэлийг тус тус хүртсэн.